халуун. Тэ энэ халуун. Халуун шүү. Дарина. Ээж нь хормогчгүй болсон. Наа. Оо, гомо. Хөө. Нияр. Ээж нь танд ногоо өгөө даяа. Түгрийг түрүү шиг. За тэгээ нэг гоор гэсэн та. Тэгээ нэг удаа ихтэй. Оо энэ таангалттай ма. Ма. За, ба. Ма. За. Оо тэр. Шопа. Өөрийн эцэнцлээ да. За, бараа. Оо, за тэгээд тавина да. Үгээр. Оо, баярлалаа. Махан арай их болоод байна гэж байна. Үгээр.
ингээ. Оо энэ дээрээс нэг маш их байна. Бацна. За хөтөн. За ингээд хэвчих. Одоо энийг яах вэ? Энэ залхуурдаг арга. За даа нэг яаж уулах вэ? Цагны хаалтлаад. За. Ингээ хөтөч. Нөө ногоон гүйчих юм байгаа юм лөө. А тий самчаа нөө самгипсалын амтлагч. Тэрнээс авахгүй. Славагийн самгипсалны одоо хам хаар самгипсалын ягч. Дээр нугаса самгипсал гэж бичсэн юм байсан учраас бид нэг самгипсал юм шиг гасан. Ямар амттай байх нь уу? Амтлахаа хийнэ. За тэгэл карантинд гэртээ бол хоолны мангас болоод мастер болоод амтлагын мастер болох гэж байна. За би анх удаагаа славагийн хамхыг идэж үзэх гэж байна. Би тэд цангирсаал нэг идэхгүй байсан. Мөнхөш манай өрштэй ажиллаж бүгд идэх болж байгаа. Махаа жоохон багсраа. Махааны нэрний идэ. За бас нэг юм шиг байгаа хачтай. Нэг юм шиг. Сангипсал чинь баг Монгол үндэсний хоол болсон юм шүү. Айгуу сангипсал гэдэг дуртай хэлбэр болсон. За манай мөнгөш жоохон юм гоё, жоохон төлөвлөсөн юм шиг шалтгаан шаардлагатай. Би бол энэ зөв шаардлагатай. Таанд шарах идэх төстэй. Ни? Чи борошти. На хоолтын цагаар. Чи надад туслах гэж бүр ингээд усуулах юм. Тус их усуулаад ишти. Нэг зэрэгцээ л ингээд тийм. Миний нөө байхгүй нөгөө агаа аамаа өн идэж амжиаг байхад хамаг юм ийг гоож уулаад юу вэ? Ус мусны холиод. Хаалт миний дагнаас холдол. Тэгнэ. Хүмүүс
дээр хангасан чинь ингээд너무너무너무 좋아. 운동가야 때문에 이런 누구 나스타 타스타 누구 야말인 빌려? 틀미린 히고 누구였을 누구? 올라 누구 하는 올라 한 책자에 이틀 한글 때 와입니다. 아씨. анхны хоол амтлахаа өнөөдөр Славагийн сангипсаалны гахамхайг амсж үзлээ. Үнэхээр гомдтой байна. Би тийм гоё зөөлөн. Аа тэгээд зарим нэг гахамхач шарангууд нөө гадны хайрсан амир хатуу ингээд гэж штэ. Яг тэгтэй. Тийм зузаан хайрсан хатуу үлдээд идэг. Аа энэ сангипсаалны мах нь болохоор яг ингээд нэг ялгараа хатуу зөөлөн өндөр гэж ялгараа тахгүй бүгд яг зөөлөв учраас маш богино хугацаа шаарсан ирнээсээ. Одоо тэр нэг зуцаа хайрсан гэж мэдрэгдэхгүй идэгдэх юм байна. Тэрний амар таалагдлаа. Дээрээс нь ингээд тайлбарыг уншсан. Он сар үйлдвэрлсэн он, савлсан он, дуусах огно. Бүх юмнууд маш тодорхой. Хаанаас ирсэн нь тодорхой. Гений өөрчлөлтгүй Слава брендинг хааны махайг өнөөдөр сангивцаалыг бид нэр шаарж идэж үзлээ. Тэгээ хоорондох нь бол бэст.